үзэгч та бүхэн амгалан гэрээ Монголын үндэсний өдлөгийн телевизийн Монголын мэдээ сувгийн зочны цаг эхэлж байна. За энэ удаагийн ярилцлагад улсын хурлын гишүүн болд оролцож байна. За зочинтой улс төрийн хүрээний анхаарал татсан зарим үйл явдлын талаар ярилцах болно. За улсын хурлын нэр бүхий зарим гишүүдийн хувьд олон нийтийн эсэргүүцлийн жагсаал цуглааныг дахин хийх мэдэгдээд байна. Тэгэхээр гишүүдийн хувьд улсын хурлын даргаыг албан тушаалаасаа чөлөөлөхт хөргөдлөө өгөх шаардлагыг тавьсан байр суурь хэвээр байна гэсэн үг өөр тодорхой асуудлуудыг өндгөө. Тэгэхээр энэ явц бол одоо өнгөрсөн 7-8 сараас хойш тасалт хөргөлж байгаа. Эхлээд бол 10 гаруй гишүүд энэ асуудлыг тавьж байсан. 60 тэрбумын асуудлаар нээлттэй хэлцүүлэг хий. Нээлттэй сонсгол хий. Дараа нь ээж төс чуулган хийгээд 26 гишүүн тавьсан. За сүүлд бол чуулганы хурлдуулах болцоогүй. Тэгэх хурлын дараа огцоочё гэж 32 гишүүн тавьсан. Энэ хүүхдүүд тохиолдолд та нар цөөнх байна гэдэг асуудлыг хариу тавиад авч хэлцээгүү. Тэгээд хамгийн сүүлд бол 40 гишүүн хөрөлөө энэ хурлын олох Монголын төр энэ асуудлыг албан ёсоор тавьсан л да. Тэгээд үүний хариуг бас өгөөгүй одоо үл тоогоод байж байгаа. Тэгээд арга буюу өнөөдөр Монголын төр ингээд нэг өнөөс болж гацаанд орсон энэ цаг үед энэ гишүүд өнөөдөр за арт түмний дуу хоолой ямар байгаа юм бэ? Арт түмдээ хандъя. Үнэхээр за гишүүд хандаад шаардаад болдгоо байх. Тэгвэл арт түмэн шаардах нь үгүй юу гэдгийг бас мэдэх хэрэгтэй шүү дээ. Зүгээр одоо сошиалор бол ярихлаа чи сошиал бол зохиомлогчдаг тийм ээ. Хөлснийхэн гिचдэг. Ингээд 12 сарын 27-нд шинэ жилийн өмнөхөн хасах 27-8 градусын үед арт түм ядаа цонсох ийм зүйлээ хийсэн. Тэндээсээ мэдгэдлийнхаа хариуг авахар мэдгэл өгсөн, хилцүүлэг хийсэн. Тэгээд тэр цуглаан дээрээс бид ингээд олон мянган хүн цуглалаа. Тийм ээ. Тоог марга маргагүй. Ямар ч ус олон мянган Монгол улсын иргэд цугласан, шаардлага илэрхийлсэн. Тэгээ одоо их хурлын дараа дээр очиж хариугаа авах гэсэн, хариуг нь олон түмэн мэдгэдэе гэсэн үг таалгаад өгчөөд бол оруулаагүй. Ингээд цэц цуглаан дээр ямар шийдвэр гаргасан гэхлээ. За одоо шинэ жил болж байна. Тэмс арт түмний олоолаас амглан тайван байдлыг хадгалж баярлах шинэ оноо өгдөх болцоо олгоё. А 1 сарын 10-нд одоо дараагийн цуглаанаа хийнэ. За энэ цуглаанаар бол ингээ арт түмэн тийм ээ дахин олноороо ирж эсэргүүцтэй илэрхийлж, эв санаа нэгтэй илэрхийлж, ийм байр суурь илэрхийлэх юм бол бид бол тэндээ бол одоо улс төрийн суулт хийж хариугаа авах хүртлээ тийм шатраасан одоо тэмцлийн арга хэлбэрлэл рүү орох ийм шийдвэр бол гаргаад тэр 100 гаруй одоо төрийн бас байгууллагууд бидэнтэй нэгдсэн байгаа. Тэдгээртэйгээ хамт ажлын хэсэг байгуулад өнөөдөр бол нэлээд эрчимтэй ажиллаад хууль хүчний байгууллагуудтай уулзаад иргэдийнхээ аюулгүй байдлыг хангаад ингээд одоо 27-ны өдөр үнэхээр дэлхийн нийтийг 90 онд монголчууд бид гайхшруулсан шиг тийм ээ. Маш соёлтой тийм ээ. Тэр тань анимын талбад бос үйл явдлын дараа 6 сарын дараа үнэхээр монголчууд нийгмийн өөрчлөсөн тэр том хувьсгалыг хийж чадсан. Тэрнтэй дүүх хэмжээнд үнэхээр одоо талбай дүүрэн тэр 90 он шиг хөтлөн тийм цаг үе цуглаад үнэхээр монголчууд бид одоо дэлхийн нийтийн анхаарыг татж чадсан. Одоо ингээд дахиад одоо хариугаа шаардах хаяад хад түмэнд ирж үгээ хэлж шийдвэрээ танилцуулах ийм шаардлагыг төшүүлж байгаа цуглаан одоо нөгөөдөр цугаатын талбай дээр болно. А энэ удаагийн жагсаал цуглаан зохион байгуулалтын хувьд гэдэг юм уу хамрах хүрээ гэдээ бусад талаас өмнөхдөө ажил хэмжээнд болно гэсэн үг үү? Аль эсвэл бас өөр агуулга санаа өөр тодорхой асуудлуудыг хүндсэн зохион байгуулалтын хувьд илүү өргөн хүрээг амрах гэдэг юм уу? Бас тодорхой өөрчлөлтүүд байна уу? Тийм. Тэгэхээр хүмүүс бол ингэдэг юм л да. Одоо за цаанаар ингэ шаардаад байдаг. Нэг л хүний албан тушаал яадаг юм те. За өөрчлөлтөө тэгээд яах юм? Бензин юм буурах юм уу? Таартам одоо энэс юу хочин тийм ээ. А тэнд цаана бол үнэхээр бид одоо тэр олон төрийн хүмүүс байгуулагч яагаад дэмжиж юм гэхээр за та нар дэмжиж байна тийм ээ. Энэ нэг хүний албан тушаалын асуудал биш тийм ээ. Нэг хүний ажлаас өөрчлөх асуудал биш юм аа. Энэний цаана бол үнэхээр нийгмийн том тогтолцоо дахиад одоо шинжилт орох ийм том ажлын эхлэл гэж харж байгаа. 90 он та бүхэн санаж байгаа биз? Уулын юу болсон? Нэг 3 сарын 4-нд нэг цуглаан болсон. Тэгээ 3 сарын 7-нд суулт үйлсгэлэн эхэлсэн. 3 сарын 9-нд яг энэ телевизийн танхимд бид нэр дөрөн хүчний төлөөлөл нэрэд анхны Монгол улсын түүхэндх шууд ярьслах хийгээд ерөнхий сайд Содномгуудад тэр үед байр сууриа илэрхийлж яриад арт түмэнд үнэн үг хэлээд тэр өрөөнө Батмунг дарга гэж нэг л хурлын дарга огцорсон шүү дээ. Ардын хурлын тэргүүлэгчдийн дарга. Тэгээд тэр хүн огцорсны дараа бол явсан одоо гинжин урвалаар явсан өөрчлөлт өглөө өнөөдрийн манай энэ арчилсан эрхчлөөтөө
захцэл эдийн засгийн Монгол улс гэж энэ цоошин улс одоо бүрэн бий даасан бүрэн тусгаар тогтносон ийм улс бий төрлөө шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг хүн нэг алан тушаал юм шиг харагдаж энэний цаана яг ийм үйл явдал. Тэгээ одоо бол сая бид бүх төр энэ хугацаанд төрийн мэс байгууллагуудтайгаа ингээд ажиллаж гаргаад ажиллахад бол за яг юу их юм бэ? Эцэс за өөрчлөлтлөө тэгээ дараагийн сценарий тодорхой байх хэрэгтэй шүү дээ. Яг тэр үед бид нар бас яг хоёр талаас нь суугаад төрийн ордонд одоо тэр уулзтын танхимуудад хоёр талаасаа хэлцээрүүд хийгээд олон удаа хэлцээ, 10-аад удаа хэлцээр болсон. Тэгээ тэрний үнд замын зураг гарсан байхгүй. За нэг намын ноёхлыг халья, үндсэн хууль өөрчлөлт. За хоёрд нь чөлөөт сонгуул явуулъя. Ард түмэн төрөө сонгодог бай. Томилтын депутатуудыг болъё. За тэгээд гуравд нь шинэ парламент одоо үндсэн хууль энэ шинэ одоо тэр бүх хуулиудаа гаргая тийм ээ. Шинэ нийгэм байгуулъя. Ингээд эн чинь бол үнэхээр хувьсгалт өөрчлөлт болсон байхгүй. Өнөөдөр бид нар яг тэрийг хүсэж байна. Өнөөдөр юу гэхлээр тэр үед бол бид нар улс төрийн шин тогтолцоо авч чадсан. Гэтэл бол эцсийн энэ улс төрийн шин тогтолцоо энэ сонгуулийн арчлалыг чинь дайлимдуулаад Монголын төр, Монголын эдийн засаг, Монголын баялаг цөөн тооны хүмүүсийн гарт оржээ. Ингэснээр өнөөдөр баян Монгол байгаад байдаг. Монголчууд нь ядуу байгаад байдаг. Одоо орлогын ялгаа тийм ядуу баячуудын энэ зөрөө тийм нийгмийн энэ хагалт өнөөдөр бол Монголын нийгмийг бол үнэхээр мухардруу авчлаа шүү дээ. Одоо энээс цаашаа зам алах. Үнэхээр энэ манангийн тогтолцоо гэдэг чинь зөв манан гэж тийм нэг тийм нэг том яриад байгаа шин чинь ерөөсөн Монголын төр эдийн засаг нийгмийг ноёрхож иргэшээрдээ байлгаж Монголын ард түмнийг боочлохсон ийм л тогтолцоо байхгүй. Хүмүүс нь солигдож байдаг. Зорилго нь нэг. Тэгээ эн чинь одоо анх Эрдэнтийн удирдлагыг хэн авах вэ гэдгээд сонгуул ялгц ирэх байгч ялгцсны дараа 98 он зоригийн арлгын тэр үеэс л тэр зоригийн арлга дээр шигэрч гээсэн тийм ээ. Энэ бол Эрдэнтийн эхнийх наа гэдэг. Ингээд ихэлсэн өнөөдөр Эрдэнтийн хувьчлалаар одоо дээж чатантаа хүрээд явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүгдийг өнөөдөр өөрчлөх цаг болсон. Энийн төлөө ард түмэн байр сууриа илэрхийлж дуурсаг бас одоо энэ өдрүүд дуурахгүй бол дахиж бидэнд тийм ээ 10 20 30 жилээр магадгүй энэ хооронд бид нар Монгол улс маань энэ тусгаар тогтнол маань энэ ирээдүйн маань үрж өргөдөх ийм аюулт учраад байгаа байхгүй. Тэгэхээр энийг өнөөдөр ойлгох олон ойлгосоо тийм ээ. Маш тайван, маш сайхан ирээд байр сууриа илэрхийлээд яг л 3 сарын 4-нд монголчууд ирээл одоо бид энэ шинчлэг дэмжиж гэнэ гэдгээс хуваатын талбарт илэрхийлчихэл яваад гэсэн. 80 мянган хүн. Тэгэл тэр маргааш нийгмийн бүх том өөрчлөлтүүд явагдсан шүү дээ. Ер нь энэ манай хувьсгалын сценаар энд байх хэрэгтэй. Тэрнээс 7 сарын нэгэн шиг тийм үдэн хатгалагд ойчаад зориудын тийм одоо хууль зөрчсөн, үүмэн самуу тийм ээ. Үнэхээр аимшгүй байлаа шүү. Тэгэхээр энэ удаа бол ялгаанхтай их хурлын 5 гишүүн хариуцлага өгөөд анханасаа ингээд бүх цохон болтой гартаа аваад хууль өчний байгууллагатай нийлэлтэй олцоод ерөнхийдөө төрийн удирдлагуудтай их хурлын дараа бид нарт нэг удаа уулзсан гэхдээ дараа нь дахиж уулзаагүй байгаа. Ер нь бүх удирдлагуудтай бид бол уулзах хүсэлтэй байд уулзаад зорилгоудаа танилцуулаад ард түмэндээ илтгэл нийлэлтэй бүх бодлогоо танилцуулаад ингээл энэ чагсаа цуглааны маш сайхан тайван зохион байгуулалттай аюулгүй байдлыг тийм ээ иргэдэд хамгаалсан аюулгүй байдлыг маш сайн хийгээд ингэ явж байгаа. Одоо 10-ны цуглаа энээс 3 дахин илүү их аюулгүй байдлыг хангана. Иргэдэд дарамтгүй боловч тэнд ирж байгаа 90 мөр тийм ээ төрийнхөө үйл хэрэгт оролцох хамгийн дээд хэлбэр бол үндсэн хуулиуд чагсаа цуглаан байдаг. Аกтал энэний эсрэг бол дэмтэргүй 7 сарын 1 байсан. Монголчуудыг хагалдуулсан дахиж өөрийнхөө эрхийн төлөө байр сууриа илэрхийлэх хамгийн том хэрэгслийг булааж авсан ийм аимшигтай хувилбар байсан. Ийм аимшигтай гинт хэрэг байсан. Гэхдээ энэ бүгдийг зассан ийм л одоо цуглааныг нөгөөдөр хийнэ. Тэний дараа бол Монгол улсд бол дахин одоо жинхэнэ арчилсан хувьсгал, жинхэнэ эдийн засгийн хувьсгал хэрэгжих ийм нөхцөл бүрдэн гэдэгт бол бүр итгэж байна. А энэ удаагийн цуглаанд нийгмийн ямар тодорхой төлөвлөлүүд оролцох ч үлдэв. А тэгээ манайд 100 гаруй төрийн бус байгууллагууд бол бүгд орж байгаа. За тэгээ зөвхөн энэ төрлийн одоо парламентийн бус улс төрийн намуудад дэмжиж оролцохоо илэрхийлж байгаа. Ингээд тулаан молноос тийм ээ яг л 90 он шиг ингээд оролцогчдын тоо дэмжиж байгаа, давж байгаа асуудлуудын тоо. Гэхдээ бид ажлын хэсгээр бол за энэний дараа хийгдэх одоо хэлцээрүүд явагдан тийм биз. Одоо тэнд бол ингээд одоо ер нь бол 200 гаруй гэр барих хүсэлтүүд ирсэн. Тэрийг бол бидний зөвлөд бас тодорхой тооны гэр барина. Тэр гэр ямар зөвлөлтөө гэхлээр ард түмнээс санал асуулга авна. Хүмүүсээс саналаа одоо янз бүрийн хэлбэрээр өгж болно, гарын үсэг зурж болно, дэмжиж болно тийм ээ. Өргөгчүүд хариу өгнө. Ингээд тэр хооронд бол одоо энэ жагсаалд олцож байгаа бүх төрийн бус байгууллагуудаас бид нар ажлын хэсэг гаргана. Төр засагтай хэлцээр хийх. Ингээд хоёр тас хэлцээр хийгээд 1-2-3. За хамгийн гол шаардлага өнөөдөр баялагын төгс байлт. Баялагыг ард түмэнд нь одоо өмчлүүлж өгнө. Ингээд стратеги ордуудыг бол хулгаан замаар
одоо хүний гарт оруулж өнөөдөр бол Монгол улсыг энэ хөнөөлөрийн явдлыг зогсоох хэрэгтэй шүү дээ. Энийг бол яалта шийдэн. За энэ төвлөрөл утаа энэ бүх асуудал чинь юу гэхээр Монгол улсын иргэн газраа өмчлөх эрхээ хэрэгжүүлж чадахгүй байхгүй. Бүх газрын одоо холголт чинь өдрөхөн 8-а танил тал хэл ахуулаар явж байна. Энийг зогсоох арга бол үнэхээр иргэн газрын харилцааны асуудал. За тэгээ иргэдийн сайхан амьдрах асуудал. Бидэнд бол үнэхээр энэ одоо жил болгон бидний алдаад байгаа энэ 6 тэрбум доллараа өнөөдөр Монголдо бид зориулж чадах юм бол бид өнөөдөр иргэн бүр айлөрх бүр утаа гарахгүй тогтоо сайхан амьдраад тэгээд эн чинь төр өөрийнхөө мөнгийг ард түмэн дээр байшуулж байгаа байхгүй. Ингээд тэр болцооны хэмжээний ипотекийг төлөөд явчих. Ийм бүрэн болцоотой төслүүд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүх төслүүдийг өнөөдөр шийдвэрлэх чиглэлөөр явна. За тэгээд дээр нь улс төрийн тогтолцооны асуудал. Энэ шудраг бусын хонгол, энэ хуулийн байгууллагуудын өөрчлөлт юм аа. Өнөөдөр хүний эрх одоо хувь заяа шийддэг шүүх, прокурор, АТГ хин ч вэ? Энэ бүх хуулийн байгууллагуудын удирдлагыг бол өнөөдөр үнэхээр цэвэр цэмцгэр хар түүхгүй хүмүүс гарч ирэх ёстой байхгүй. Энийг яаж хийдэг вэ? Нээлттэй сонслоор хийх. Хүн болгон нээлттэй сонслоор хийдэг бол. Энийн цаана бол үнэхээр шударга хүмүүс гарч ирнэ. За тэгэхээр дээр нь бол бид хуулиудын засна. Үнэхээр хүний эрхийг хангасан шударга гэсэн тогтцоо батгаж үсэн хуулиуд гарах. Намын хуулиуд нам доторхын авилгал, арчилгуу явдал тийм ээ. Энэ буруу санхүүжилт, энэ албан тушаалын 8 гэсэн чинь ганц 60 тэрбум төр дээр биш нам дотор бас байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүгдийг бол намын хувьд сонгууль өнөөдөр мөнгө тараажл гарч ирж байна. Монгол сонгуулийн өнөөдрийн тогтцоо бол үнэхээр мөнгө зарахгүй л бол ямар ч болцоогүй шүү дээ. Өнөөдөр их хурлыг тараад гашгирах хамаархан. За их хурлыг тараач. Бүх юм хэвээр энэ чигээрээ төс сонгууль явж шүү. Хуучин хуулиараа, хуучин бүрэлдэхүүнээр. Эний үр дүнд яах вэ? Эсвэргүүцсэн ард түмний талд дуурсан 40 гишүүн л их хурлын гадна үлдэн дахиад дуулууртай энэ мөнгөний ард түм тараагаад гараад ирдэг 700 гишүүнтэй л болно гэсэн үг шүү дээ. Өөрөөр нь Монголын төрийг барьцаалах энэ зорилгыг өнөөдөр энэ манай бүлгэлчнүүд бол бүр өөртөө занжаагаар хийх гэж байгаа юм байна. Тэгэхээр энэ бүгдийг өнөөдөр бид нар зогсоох энэ том үйл явц бол одоо нөгөөдөр Монголын хувьд яг Скватрин талбай дээр шийтгэж байна. А ерөнхийлөгчийн хувьд улсын хурлын холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах замаар улсын хурлын даргаыг чөлөөлөхтэй холбоотой хэрэгцээ шин орчны бүрдүүлэх саналыг гаргалаа. Тухайн байр суурьтай санал нийлэхгүй гэсэн үг. Тэр байр суурьтай бол санал нийлж байгаа. Гэхдээ энэ чинь юм шүү дээ. Одоо бол тийм ээ одоо өнөөдөр их хурлын дарга гэдэг чинь бол ихэнх институц болчиход байгаа хэрэг. Энэ бүх юмны яг гол дээр суудсан бол харж уламжлалчод байгаа хэрэг. Энэ хүнийг өнөөдөр огцруулах 3 одоо хуулийн процесс явж байна. Нэгд бол ерөнхий сайд цэцэд өгсөн. Үндсэн хууль зорчин тодорхой. 26 гишүүн Уэльс бус чуулган үндсэн хууль бичсэн байгаа шүү. Өгөөд хад тэрнийг одоо тооцооны аргаар бодлуулад ингээд хийгээгүй үндсэн хууль зорчсон. Ингээ өгчөөд байгаа. 60 тэрбумын хэрэгт орооцсон баталгаатай энэ шалгагдах шүү, тийм биз? Тэгэхэд энийг бол энэ албан тушаалаараа хаацаалаад зогсоогоод АТГ-гээр шалгах газраа бол өөрийнхөө мэдлэл байлгаад ингээд зогсоогоод байгаа шүү. Энэ мэтлэн ингээд цэцтэй процесс явдаг. Тэгэхдээ цэцгийн одоо өнөөдөр удирдлага бүрэлдэхүүн энэ хурлыг хийхгүй одоо хуулийн хугацаа гэсэн нэрээр ингээд энэ нийгэм хөдлөөд байхад энэ цэцтэй нэг гацаад байгаа. Хоёр дахь нь болохоор эрх баригч нам 65 суудлаас ард түмнийхээ өмнө хариуцлага хүлээж байгаа. Эрх баригч нам өнөөдөр үүснэ гэсэн байдлыг ард түмнийхээ хүсэл зорилгыг илэрхийлэх ёстой шүү. Удирдлагын зөвлөл намынхаа баг хурлаар асуудлуудаа шийдсэн. Одоо та бол ёс суртахууны хувьд үнэхээр намыг төлөөж энэ албан тушаалд чи намын мэдлийн асуудал шүү дээ. Угаас өнцөө бол намаас төвшөрнгөө байгаа юм чи ирэх байх. Ингээд болохгүй нэ гэхэд нам амаагүй одоо бие хуйлаад агнаа гэд. Ингээд энэний цаана бол тэгвэл намын дүрмэнд нь бас өөрчлөлт ороод хэрвээ одоо нам өөрийнхөө тэр шийдвэрийг биелүүлэх бол намаасаа хөөх шийдвэр бол гаргах их нээлттэй шүү дээ. Ингийн бол намын бас нэг вариант явж дээ, тийм ээ. А гурав дахь нь энэ ерөнхийдөө зөвхөн бас төрийн вариант нь өгч байгаа хгүй. За ерөөсөө энэ процесс хэдэн сар болох юм гэдэггүй шүү. Энэ хууль хэдэн сар болж гарахыг бас хэмж мэдэхгүй. Гэхдээ ийм хууль хэрэгтэй. Үнэхээр их хурлын гишүүдийн олонх нь сонгосон юм бол олонх нь тэр хүнийг өөрчлөлт ирэх нь байх ёстой байхгүй. Тийм биз дээ. Үндсэн хуульд өөрчлөлт оруулж байгаа их хурлын даргаыг илэр олонхоор сонгодог болгосон шүү. Засгийн газрыг 19 хүн огцруулж байгаа шүү. Тийм биз дээ. Ерөнхийлөгчийг өнөөдөр их хурлын олонхоор огцруулах асуудал нь шийдэх болцоотой шүү. Яагаад их хурлын дарга олонх нь шийдэж болтгүй ийм том хамгаалт байдаг юм? Тэгээд энэ том хамгаалтын цаана өнөөдөр юу ч төрийн бүх өндөрлгүүдээсээ илүү их мэддэг зүгээр төвлөрүүлчихсэн. А энэний цаана бол өнөхөр Монголын нийгмийг бол яаж тоолж болдог ийм нөхцөл байдал бий болчихлоо шүү дээ. Уу энийг л өөрчлөж гэж байна шүү. Тэгээд тэгэхээр энэ олон вариантууд бол их хурл дээр, нам дээр, цэц дээр бол байна. А цаана нь бол тэгтээ бол тэр 60 тэрбум энэ одоо өнцгийн зөвшөөрөл энэ том асуудлуудын хувьд бол ер нь энэ өнгөрсөн бүх түүхийн хугацаанд тийм ээ нийгэмд өнөөдөр
одоо хариуцлага хүлээх шалтгаанууд бол маш их оорсон байгаа шүү. Зүгээр нэг хуулийн зүгээр нэг одоо ийм залтаа тэгв хүчээр одоо бууж байгаа юм шиг одоо тийм ямар нэгэн одоо тийм хуулийн шийдлэр нэг ажиллаж чөлөөж байгаа юм шиг байж болохгүй болчиход байгаа юм. Бид бол үнэхээр Монголын нийгэм дахиж хинж ингэж санаахтгүй байх тийм ээ. Үндсэн хуулийг зөрчихийг санаахтгүй байх. Парламентыг хувийн компани шиг болохыг санаахтгүй байх. Монголын ард түмний эрх мэдлийг хууль бусаар булааж авч барьцаалахыг санаахтгүй байх. Энэ зорилгын үүднээс бол өнөөдөр их урлын дараа бол одоо ард түмний хүсэлтээр гишүүдийн олонх нь болдгоом бол өнөөдөр ард түмний хүсэлтээр албан тушаалаас өөрөө санаачлагаараа огцрох энэ шаардлага гэдэг чинь бол дөрөвт брэнд нь өнөөдөр ингээ өөрчлөлт явж байна. Ингээ дөрөвт өдөр бол бид нар маш одоо шургуугаар ирж хариугаа өгөх, ирж огцрох мэдгэдлээ ард түмний өмнө нийн үгүй Монгол бид ардчсан ус хийнээсээ айдаг нэрэ төвлөлтэй. За ард түмэн та нар үнэхээр энэ олоода цугулсан байна. Би тэгвэл одоо огцор яваа. Нэг ард түмэн хэлж байгаа би огцроо гэд нэрэ төвлж болно шүү дээ. Тэр болцоог бид олгож байна. Да болохгүй бол бид хэдэн 7 хоног болох юм хэлэхгүй тэгээд одоо тэгэл 90 он шиг тэмцэндээ. Улсын хурлын гарчсан намын бүлгийн хувьд улсын хурлыг тараах хэлж тус сонгууль явуулахтай холбоотой тодорхой тогтоолын төсөл боловсруулах санал гарах одоо байр сууриа илэрхийлээд байна. Таны хувьд бүлгийн хурлаас уусан тодорхойлцсон уу? Гэхдээ би ч одоо энэ намын гишүүн шимчин яаж суух уу? 12 сарын ихээр ардсан нам шийдвэр гаргасан. 3 гишүүнээ хөөсөн. А тэгээд үнэхээр тэр шийдвэрийн дагуу 12 сарын 3-нд би бүлгээс гарах өргөдлөө өгсөн. 4-нд бол би намаас гарах өргөдлөө өгсөн. Албан ёсоор олон нийтийн сүлжээ сони хөвлөөр тавьсан. Одоо маргааш би улсын хурлын дарагт одоо бие даагчдын зөвлөл одоо бие даагч ямарсан 2 гишүүн бий болчлоо шүү. Жохлон гиш яах вэ гэдгийг бидний зөвлөл байгуулах хүсэлтээ албан ёсоор хөргүүлнэ. Ингээд чуулган танхимд нөө чуулган уралдахгүй хаосоос уншихгүй л байгаа байхгүй юу? Тэрнээс Монгол улсын хуулиар намын гишүүн байх асуудлыг тухайн иргэн мэддэг байхгүй юу? Тэрнээс нэг намын байгууллага юм уу төрийн байгууллага мэддэг цаг дууссан. Тэр бол 90 оноос өмнө юм байсан байж магадгүй. Одоо бол тухайн иргэн шийдвэр гаргасан өргөдөл мэдсэн тэр өдрөөс эхлээд тэр шийдвэр хүчинд хүрдэг. А тэр намын дотоод тэр бүртгэл нь байна уу байхгүй юу тийм ээ. Тэр гишүүний хүнийг бол тийм ээ хүчээр гишүүн байлгасан асуудал байхгүй шүү дээ. Тэгэхээр ардсан нам бол маш ухамсартайгаар өнөөдөр бидэнд бүлэг хэрэггүй. Тэр учраас 3 гишүүний хөөнөө шийдвэр гаргасан уу гаргасан. Одоо болохоор бүлэггүй болчих юм байна. Юу н яах вэ? Хүчээр байлгажгаад энэ тооцооны аргаар нэг хэсэг бүлэгтэй байх уу гэдэг юм. Тэгээ бүлгийн хурл, тэгээ бүлгийн дүгнэлт гаргах нь ч болохгүй шүү дээ. Энэ чинь өөрөө хууль зөрч, Монголын төр гэдэг чинь төр шүү дээ. Хууль гэдэг чинь хууль. Энэ хүн гişүү хээрэ байгаа гэж хүний эрхэнд талд нь ч өөрөө хууль зөрчсөн маш том үйлдэл. А дээрэс нь бүлгээ тараасан тэр өдрөө тарснаа зарлахын оронд одоо ингээд худлаа бүлгийн уурал хийгээд худлаа бүлгийн өмнөөс мэдгэл хийгээд ингээд худлаа хүний эрх зөрчөөд ингээд байгаа бол эн чинь өөрөө бас намын хувьд бол бас маш том хуулийн зөрчил болох гээд шүү дээ. Тэгэхээр би асуудлаар та бас тодорхой бас хөндлөл гарах гэдэг юм уу бүтцийн тодорхой байгууллагуудад хандах уу? Гүү хандах юм байхгүй шүү дээ. Одоо би их хурлын дараад мэдгэл өгөн чуулган уралдахын юм бол маргааш нь шийдэгдэнэ шүү дээ. Тэр ямар ч асуудал байхгүй байхгүй. Уул нь бүлгийн дарга мөн намын дараа мэдгэдэхтэй байсан чуулган уралж байгаа үед би өгсөн шүү дээ. Тэгсэн тэгээд тухайн үедээ тэрийг өгөөгүй өөхгүй өдөр гэж мэдгэж байгаа юм чи тээ. Тэр чинь а тэгвэл өөхгүй болоод би өөрөө өөх их нэгж байгаа байхгүй юу? Уулын тэнд чи зүгээр автоматаар дамжуулах ёстой байсан. Тэгээд дамжуулахгүй байгаа юм чинь одоо би өөрөө мэдгэдэг нь одоо маргааш би өөрөө мэдгэдэхээс. А ер нь бол одоо цаашдаа та улс төрийн ямар тодорхой алхмыг хийх гэсэн үг вэ? Өөр аль нэг нам дэлсэх юм уу? Аль эсвэл одоо би дагчдын бүлэг гэх тодорхой асуудлуудыг хөндөх боломж нь байна уу? Би бол амьдралдаа нэг л намд ирсэн 90 онд. А тэгээ нэг л намаасаа гарлаа. Надад бол өөр нам байгуулах, өөр намд ирсэх бодол алга. Тэрвээ Монголын арчлыг анх эхлүүлсэн, Монголын арчлын энийх олтыг авцсан энэ нам цаашаа шинжлэхдээ зүв болоод тэгээ тоох юм бол өргөдлөгөөд эргэж орох болцоо энэ намынхаа шинжил олцох болцоо бол над ямагт дээлтэй. А гэхдээ өнөөдөр бол надад ямар нэгэн гаргасан шийдвэр байхгүй. Би бол өнөөдөр одоо энэ улс төрийн маш том хариуцлагатай тэмцлийн дунд байна. Нам бус улсын хурлын гишүүний хувьд. Тэгээд одоо өмнө нь бол улсын хурлд намаасаа хөөгдж исэн ч хүмүүс би намаасаа гишүүнээсээ татгалж исэн. 4-5 гишүүн биш шүү дээ. Тэгэл ямар ч юм асуудал үүсэхгүй л яваад болоод байсан. Өнөөдөр одоо энэ юм хүм болох нэг хуулиас дээгүүр цаанаа ингэ шийддэг нэг тийм манангийн тогтолцооны арга барилаар өнөөдөр хандаад байгаа нь өөрөө маш буруу шүү дээ. Тэгэхээр одоо цаашдаа бол би нийгмийн шинжилгээний төлөө л ажиллана. За баярлалаа. Таны ажилд амжилт. За баярлалаа. Эрхэм зөвшөөрлөө Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн зочны цаг ярилцлагад улсын хурлын гишүүн болд оролцож цаг үеийн зарим асуудлаар байр сууриа илэрхийлж ярилцлаа. Үзэгч та бүхэнд баярлалаа.